хамтлаг нарийн цэргийн төмөр замтай холбоотой эсэргүүцлийн үйл ажиллагаагаа үргэлжлүүлсээр байна. Тэрээр ерөнхийдөө давхан хуйт ил захилгээжээ. За ил захилт зөвхөн төмөр замч биш үндэсний аюулгүй байдлыг нөлөөлж болзошгүй гэж үзсэн хит хэдэн шийдвэрийн талаар дурдсан байна. Мөн тэрээр нарийн цэргийн төмөр зам тавих асуудлыг ард иргэдээсээ асуухыг шаарджээ. Улсын хурлын гишүүн Баттулгын ерөнхий сайдад хаягдсан ил захидалтаа харилцаа холбооны салбарт бүгд найрамдах хятад улсын ЗТИ болон Huawei компаниудын тоног төхөөрөмж програм хангамжийг голчлон ашиглах за уулуурхаан орд газруудаас хятадын хил рүү түүхий зөөхтө 3 чиглэлээр мохор төмөр замыг нарийн цэргээр тавих Түнцлэн Банк оф Чайнагийн салбарыг Монголд байгуулахыг зөвшөөрөх Монгол Улсын газрыг Монголын иргэдтэй адил эрхтэйгээр гадаадын иргэдэд урт хугацаагаар эзэмшүүлэх зэргийг хуульцлах зэрэг шийдвэрүүдийг засгийн газар батлан гаргахаар зэгж байгааг эсэргүүцж байгаагаа илэрхийлжээ. Зэдгээр шийдвэрийг засгийн газар батлан гаргасан тохиолдолд үндэсний аюулгүй байдал сөргөр нөлөөлнө гэж тэрээр үзэж байна. За харин үнийгээ тэрээр ерөнхий сайдад хатуугаар сануулсан байна. Сайд Бат 2 та 2 Монгол Улсын үндэсний аюулгүй байдал тусгаар тогтнол хууль тогтоомжоогоорч бусад үндэсний түүхэн далтын үсгээр бичигдэх гавьяг байгуулж болзошгүй байна. Та хоёрын зүгээс улсын хурлын гишүүдэд мөнгө төсөл албан тушаал амлах бизнесийн дарамт учруулах замаар үндэсний бодлогыг унгахаар чармааж байсныг хожим өдөр монголчууд тод санаг гэсэндэ танд сануулж байна. За хогийн ут тарах тухай ялахгүй жижиг асуудлыг ард түмнээсээ асууна гэж жүжиг тоглож байхын оронд үндэсний орсон тогтнол аюулгүй байдалтай холбоотой амин чухал асуудлыг ард түмнээсээ асуухгүй байгаад нь ямар учиртай юм бэ? Төмөр замын цариг гадаад улсын төрийн өмчит банкыг улстай оруулах, газрыг гадныхан эзэмшүүлэх харилцаа холбооны сэжигтэй технологиг нутагшуулах асуудлыг ард түмнээрээ хилцүүлсэний үндэсний шийдвэр гаргахыг танаас шаардж байна. Эрхэм ерөнхий сайда үндэсний аюулгүй байдлын гишүүнээ ард түмнээсээ асуу. Таны төлөөлж байгаа бүлгэллийн өчүүхэн 8-аас санаархал улсын хурлаар батлагдвал үндэсний аюулгүй байдлын тухай хууль, үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал, төмөр замын талаар төрөөс баримтлах бодлого зэрэг Монгол төрийн олон арван хууль тогтоомжийг зөрчгөрөнө. За та бүхний энэхүү Монгол Улсын хадсаар тогтнол үндэсний аюулгүй байдал ард түмний эрх ашиг тохирол учруул хууль бус үйлдэлийг таслан зогсоохоор Монголын ардчлалын үндэсийг тавьсан Монголын ардчлалын холбооны гишүүд Монгол Улсын иргэн миний бий өөрт байгаа бүхэл боломжийг ашиглаж төрийнхөө хуулийг дээдлэн сүрэн зогсох болно гэдэг үгээр уламжилж байна гэж тэрээр ил захидалтаа бичсэн байна.